Колорадо мужийн Монгол сургуулийн анги хөтөлбөрийг цувралаар та бүхэнд хүргэж байгаа билээ. Бид энэ удаад сургуулийн өмнөх хамгийн бага ангиа танилцуулж байна. 2025-аас 2026 оны хичээлийн жилд тус анги нийт 9 сурагч 2 багштайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Монгол Улсын боловсролын их сургуулийг багшийн мэргэжлээр төгссөн 16 жил мэргэжлээрээ ажиллан Монгол сургуульд 3 дахь жилдээ бага ангийн багшаар ажиллаж байгаа мэргэжлийн туршлагатай Оцөрөн багш, Colorado School of Mines сургуулийн төгсөх курсын оюутан Шижирийн Мишель нар тус ангийн багшаар ажиллаж байна. Тэгэхээр манай хүүхдүүд төрийн дуулалаа дуулаад, тэгээ сургуулийнхаа уриа үгийг хэлж өдрөө эхлүүлдэг. Тэгээ дараагаар нь бид нар шинэгээ үзээд бас өмнөх үзсэн үгээ давтаад тэгээд хичээлээ эхлүүлж байгаа. Дараагаар нь манай морин хуурын багш орж ирээд 20 минут орчим хөгжим тоглодог. Тэрний дараагаар бид нар үлгэр уншдаг. Үлгэр уншаад үлгэрийн тухай ярилцдаг цаг байгаа. Тэгээд тэрний дараа манай тоглоомын цаг эхэлж байгаа. Дараа нь өдрийн хоолоо идчихээд бид нар гар үрлэх хийдэг байгаа. Тэгээд бид нар гадаа гарч тоглоод тэгээд өдрийн үеэр дуусч байгаа. 7 хоног бүрийн бэм гарагт Монгол сургууль хичээллэдэг. Өхөөрдөм бяцхан сурагчид маань хичээлийн ганц өдөртөө маш олон зүйл амжуулна. Тоглоно, дуулна, бүжиглэнэ, зурна, бичнэ, уншина гээд. Одоогийн байдлаар монгол хэлээр өөрийгөө танилцуулж, бие эрхтнээ нэрлэж, энгийн өдөр тутмын 50 гаруй үгийг уншиж сурсан байна. Чамайг хэн гэдэг вэ? Би Ангал. Намайг Намайг Ангал гэдэг. Аа, зөв. Тоглоомоор яаж нэ нөхөр? Тоглосон. Аа, тоглох. Сайн уу? Сайн уу? Намайг нэрээ Оюу гэдэг. Наашаа бүгд харъя. 3 1 3 уул боллоо. 2 2 2 36 боллоо. Хувь хүний хүмүүжил, боловсрол болон аливаад хандах хандлагын суурийг тавих нас бол 2-5 нас. Энэ насны хүүхдүүдтэй ажиллахдаа эмх цэгц, нийгэмшиж бие хүн болоход нь тусалж зөв дадлуудыг суулгахад анхаарч ажиллах хэрэгтэй гэж Оцөрөн багш хэлж байлаа. За, энэ бол манай өртөөний булан байгаа. Энэ болохоор амьдрах чадварын тоглоомнууд байдаг. Манай 3-4 настай хүүхдүүдийн онцлог болохоор гараараа мэдэрч суралцдаг байгаа. За, тийм учраас бид нар Монтессори тоглоомнуудаар хүүхдүүдэд тоглуулж гарын жижиг булчингуудыг хөгжүүлдэг. А манай 3-4 настай хүүхдүүд болохоор харж таньдаг. Тийм учраас бид нар одоо зургаар үгсийг таниулж зааж байгаа. За, энэ дээр болохоор бид нар 9 сараас ахиулаад 50-ад үгс сурсан байгаа. А тэгээд манай сургуулийн онцлог гэх юм бол хүүхдүүдэд Глендоны буюу үг бүтнээр нүдлэх аргаар үгсийг цээжлүүлдэг. А энэ болохоор ирээдүйд хүүхдүүд уншихад дөхөм болтгоо, ямар үсгээс бүтсэн үгнүүд байсан бэ гэдгийг хараад таньж авдаг. Хүний тархины хамгийн өндөр хурдтай хөгжлийн үе нь 5 хүртэлх нас байдаг гэж эрдэмтэн судлаачид баталсан байна. Хоёр хилний дунд өсч торниж буй хүүхдүүдэд ойрхон дуудлагатай үгнүүдээ хооронд нь солих, андуурах зэрэг хөгжилтэй зүйлүүд нэлээд тохиолддог байна. Манай анги болохоор жижиг монгол гэртэй. Тэгээд манай хүүхдүүд болохоор монгол гэр лүүгээ орж тоглох, ном унших дуртай. Гэхдээ монгол гэрээ хэлэхдээ болохоор майхан хаус гэж хэлээд байдаг. Өөртөө бол яг монгол гэр шүү, дотроо уянтай гэдгийг нь бол мэдж байгаа. Тэгэхдээ яг монгол гэр гэдэг үгээ мэдэхгүй болохоор бид нар яг энэ монгол гэр шүү гэж сайн хэлж өгдөг. За, манай хүүхдүүд болохоор нөгөө хоёр хэл дээр хэлд орж байгаа болохоор айл нөгөө нэг амархнаар нөгөө нь үгнүүдээ хэлдэг л дээ. Тэгэхдээ зарим нэг үгнүүдийг болохоор нөгөө англи дээр ч монгол дээр ч ижилхэн дуудлагатай зарим нэг үгэн дээр төөрөлддөг. Тэгээд одоо жишээлбэл хацар чих хоёрыг манай хүүхдүүд ялгахаа хичээдэг. Чих гээд хэлэхээр хацар руугаа нэг зааж ирсэн бодож бодож байгаа чихээ заадаг байгаа. За, нэг тиймэрхүү л хөгжил байна. Хүн болох багаасаа, хүлэг болох унаганаасаа гэдэг шиг бага наснаас нь эхлэн төрөлх хэл, соёл, зан заншлыг нь таниулах энэ эрхэм үйлст эцэг эхийн оролцоо дэмжлэг хамгийн чухал байдаг. Бяцхан сурагчдын маань аав ээж, эмээ өвөө үргэлж монгол сургуулиа дэмжин хамтран ажиллаж ирээдүйн хос хэлтэй хоёр соёлтой монгол иргэнийг бэлтгэхэд том түшиг болдог байна. Бэлмэн бэлмэн хагасан доо боо тагсан дуртай да. Өвөл болохоор даадаг да. Өвсөн даагуул цугдаг да.. Хөөрхөн байна. Өнгөрөгч шинэ жилийн баяраар анги бүрийн төлөөлөл болсон хүүхдүүд есөн эрдэнийн орон хэмээх гайхамшигт шүлгийг уншихад тус ангийн сурагч 3 настай Маргад Алтан эрдэнийг уншиж үзэгчдийн хөөрдөл бахархлыг төрүүлсэн. Бид энэ удаад сургуулийн өмнөх бага ангиа танилцууллаа. Дараа дараагийн дугаараар бусад анги багш нараа цувралаар танилцуулах болно.